Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны хуралдаанаар хүүхдийн эрхийн тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хэлээ. Ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёол бол найруулгын чанартай саналын томьёолоор саналгуулалт явуулсан. Тухайлбал хүүхдийн санаачилсан шинэ бүтээлд болон урлаг спортын чиглэлээр улс олон улс төв дэлхийн чанартай уралдаан тэмцээнд оролцох болцол хангасан болон амжилт гаргасан хүүхдүүдэд дэмжлэг үзүүлэх урамшуулал олгох журам батлаж хэрэгжүүлэх хүүхдийн эрхийг хангахад чиглэсэн үйл ажиллагаа болон хүүхдийн хөгжил хамгааллын хөтөлбөр шаардагдах зардлыг жил бүрийн төсөвтөө тусгаж батлуулах зэрэг саналуд дэмжлэг авсан юм а. Мөн хуралдаанаар хүүхд хамгааллын тухай болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хэлээ. Санал хураалтын явцад хүүхдийн эсрэг гэмт хэрэг зөрчлийн талаар эсвэл эрсдэл нөхцөлд байгаа хүүхдийн талаар ирүүлсэн мэдээллийг нийгмийн ажилтан, хүүхдийн эрхийн ажилтан, хууль санаачлагч хүлээ авч шалгах эсвэл шаардлагатай арга хэмжээ, хууль заасны дагуу авна. Хүүхдийн эрхийн зөрчлийн талаар ирүүлсэн мэдээлэл нь гэмт хэрэг зөрчлийн шинжтэй бол хууль заасан үндэслэл журмын дагуу шалган шийдвэрлэх бөгөөд тухайн асуудлыг шалган шийдвэрлэх эрх бүхий албанд шалтан нь хамтарсан баг хүүхдийн эрхийн хууль зүйн хороолон орон нутгийн хүүхэд гэр бүлийн хөгжлийн асуудал эрхэлсэн байгууллагад заавал мэдэгдэн зэрэг саналууд дэмжигдсэн. Түүнчлэн Монгол улсын урт хугацааны доктортой хөгжлийн үзэл баримтлал 2016-2030 он батлах тухай улсын хурлын доктолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн. Монгол улсын урт хугацааны доктортой хөгжлийн үзэл баримтлал батлах тухай доктолын төсөлд нийгмийн салбарын доктортой хөгжлийн зорилтуудыг тусгасан. Ингэхдээ нийгмийн доктортой хөгжлийн зорилт нь эрүүл мэндийн үйлчлэгний чанар хүртээмжийг дээшлүүлэх, иргэдийг эрүүл аюулгүй орчинд амьдруулах, бүх нийтийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, иргэн бүрт хүртээмжтэй чанартай боловсрол олгох, насан туршийн боловсролын үндэсний тогтолцоог бүрдүүлэх, ядуурлын бүх төрөл, хэлбэрийг эцэс болгох, нийгмийн дундарт давхаргын эзлэх хувийн жинг тууштай нэмэгдүүлэх чиглэл баримтлана гэж тусгасан байна. Иргэний бол насан туршийн боловсролын тогтолцоо нь Монголын хүний одоо хөгжлийн нэг бүрэлд бүхэн хэсэг гэж үзсэн. За тэгээд эрүүл мэндийн үйлчилгээ бол иргэн хамт бол нийгмийн тэгш оролцоонд толгуурлсан чадвартай хүртээмжтэй шуурхаа санхүүгийн эрсдлээс хамгаалагдсан байх гэд тодорхой. За тэгээд хөдөлмөрийн чадвартай хүмүүс амын ажил эрхлэлтийн төвшөнг хамгийн өндөр түвшинд хүрэх чиглийг баримтлана гэх мэт. Хүний хөгжлийн индекс дахиад дээрэс нь доктортой хөгжлийн юу гэж байгаа штэ. Доктортой хөгжлийн үзүүлэлт гэж байгаа штэ. А энэ үзүүлэлт чинь бол ерөөсө 5 үзүүлэлт гэж 1-р эдийн засгийн өсөлт. Эдийн засгийн өсөлтийн хүн бүхэнд хүртээмжтэй болох хэд өсөлтүүд байж байгаа. Ингэж 2-р нь бол нөгөө засаглал, 3-р нь нийгмийн хамгаалал дэд бүтэц гэдэг нь дотор нь нөгөө боловсрол, эрүүл мэнд дэд бүтэц. Хилцүүлгийн үеэр байнгын хорооны гишүүдээс гарсан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулж, дэмжигдсэн саналуудыг нэгтгэн томьёолж, байнгын хорооны санал дүнлтэй төрийн байгуулалтын байнгын хороонд хүргүүлэхээр тогтлоо. Мөн хуралдаанаар хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн. Хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ажлын хэсгийн танилцуулгыг улсын хурлын гишүү Оюн Гэрэл танилцууллаа. Ажлын хэсэг 4 удаа хуралдаж зарчмын зөрүүтэй 44, найруулгын чанартай 63, саналын томьёолыг анхны хэлэлцүүлэгт хэлэлцүүлэхээр бэлтгэсэн байна. Хэлэлцүүлгийн үеэр хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн төслийн талаарх ажлын хэсгийн саналын томьёол болон найруулгын чанартай саналын томьёолоор нэг бүрчлэн санал хураалт явууллаа.